Чинсэн гэж бодох бай. Эсэлхүү алж байгааг харчлаа. Энэ бол хандлтаа батгаар болж байгаа. Би тэгвэл тэр жиг зөөлнөнтэй худалдаг цагтаа чинь биш цаа. Андрей бүтэд байгаа өөрчлөлт чинь хэрэгтэй барь чадсан юм уу? Тэглээгээд ингэж дураараа хөдөлж болохгүй. Би үнэнтэй отооч хайж. Цаг таун тийм гомоо юм хийн гэж байх уу? Би бүгдийг нотлоо заа. Чи харж байгаараа заа. Юу уух гэдэг? Үсэр ахчих хөөлдөрөм. Та нар бүгдээрээ л маягийн дуртай хэвчтэй. Зүгээр л энэ миний сүүлийн сануулга шүү.